Эндрийн микрофон. А за. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 11-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Төсвийн байнгын хороо 2020 оны 11-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын Засгийн газраас коронавируст халдварын цар тахлын урьдчилан төсөөлөх боломжгүй нөхцөл байдлаа уйлдуулан хүнсний хангамжийн доктортой байдлыг хангах зорилгоор төрөл бүрийн будаа, цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа бусад урамлын тос, мал аж ахуйн салбарыг эрчлээс хамгаалах, өвөлжилт, хаврчлтыг хөндрөлгүй даахад шаардагдах үүс бүх төрлийн малын тижэл, тижэлийн үр, хүнсний улаан будаа үр, тослог ургамал, ургамлын түүхий тос импортлоход болон Монгол Улсын нутаг дэвсгэрт боловсруулсан ургамлын тос дотооддоо борлуулсан өвс бүх төрлийн малын тижэл, хүнсний будааг 2020 оны 5-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөхөөр хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх явцад улсын хурлын гишүүдээс асуулт асууж санал хэлээгүй болно. Нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжих хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 80% саналаар дэмжиж шуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэгт талаарх төсвийн байнгын хорооны санал дэвлэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.